نخا يو اتسان يو اتسانجيتش ياك يو اتسانجيتش تابي ام باي بيلغ افسن باين تيدي بليكيس نادت бичиг болгоод айгүй гоо шин загваруудынхаа цүнхнээс нэгийг нь явуулсан байна. Тэгээд бүгдээрээ хамтдаа миний цүнхийг хамтаад л харъя. Дээрэс нь шин цүнхээ бүгдээрээ дүүргэе. Чиэч аа баахан бичээ углаа тавьчихдаг юм уу? Яаж байгаа? За би цүнхээ бол харцсан байгаа. Та нартай харуулъя. Айгүй их таалагдчихж байгаа цүнх маань. Тэгээд юу юм бэлээ? Осртай нүүрж болно. Аа хоёр осрын энд нь игээд энэ айгүй гоё тийм класси цүнх байна. Тэгээд би гэдэг хүн чи одоо нөгөө diaper bag буюу хүүхдийн нөө чихний цүнхнээс салж байгаа. Тэгээд айгүйх баярлж байна. Энд дээр бүр ингээд онгоолмгод савхных нь биш савх гинэ арьсных нь өнөр өнөртэй дээ юм байна. Аа. Тэгээд айгүй юм царайлаг хэлбэр галбар сайтаас гадна айгүй тийм юу. Үнэхээр бийтэй тэгээд энэ юутэй барьцтай. Тэгээд ерөөсөө зүгээр би арьс байна гэдэг бүр үнэртэй дэдэг өдөөс мөр би зүгээр цэвэрийн арьс байна гэдэг үнэртэй дэдэг ийм хөөрхөн цүнх байна. Тэгээд бүгдээр ангаалгаж татрахыг харъя. Тэгээд Teddy Blackman болохоор Нью-Йоркт байрладаг. Тэгсэн мөрчлөө Италид цүнх маань өөрө хийгддэм байна. Тэгээд зорилго нь болохоор ийм luxury ийм сайн чанарын арьсан цүнхийг одоо хүмүүст хэрэглэгч нартаа эн боломжийн үнээр өгөх зорилготой. Тэгээд би яг ямар ч нэг 1700 долларт одоо value буюу үн цэн нь нөгөө 1700 долларт байха хэмжээний тэм цүнх мөртлөө 400 төлөө 500 доллар зарагддаг юм билгээ вебсайтн дээрээ болохоор өөрөө. Тэгээд би нөгөө вебсайт руу нас орж харсан юм аа. Тэгсэн чинь маш олон төрлийн тэм хайн дотор ингээд яг илэг илэгэн арьс тодорхой юм гой. Та нарт мань харагдаж байна тодорхой юм. Хэрэгцэн мөн үнэлээ. Эм илгэн материалтай юм байгаа аахгүй. Тэгээд ёо вебсайт руу нөрхөө маш олон төрлийн цүнхнүүд байд юм бэлээ. Том, жижиг, янз бүр. Би надад болохоор энэ нэг Eva гэдэг нэртэй. Тэгээд нөгөө 9 инч. Хэмжээ нь 9 9 инч. Тэгээд нөгөө нэг юм lizard гэдэгтэй. Одоо юм юу текстчер агаад юм материалынхаа арьсныхаа нэм юу нэ юу гэдэглээ текстчер чинь тэр нь болохоор юм лезер тэгээ нэг юм материн арьс шиг юм юутэй текстчертэй лезер чиг текстчертэй гэдэг тэгээ бас ямар ч текстчергүй гэдэг ингээд бас байд юм лээ цүнхнийхаа загварууд нь өөрөстөө тийм байна тэгээ бүгдээрээ цүнхээ хамтдаа дүүргээ. За цүнхэндээ хамгийн дээмэр хэрэгтэй мэдээ зэрэг машины мант дэлхүүр тэгээд миний машины дэлхүүр тэгээ юуны дэлхүүр нөгөө нэг пост арьс Америк айл болгон гадаа мэн бичих юм юу захиашууд авдаг юм байдаг шүү дээ тэрний юм дэлгүүр тэгээд энэ л гараа миний яадаг тасцын газрын нөө нэг ингээд гомшуудад авдаг юм. А энэ маань болохоор юу байна энэ нэг сонирхолтой юм энэ маань болохоор дэлгүүр маань алга болоод олддаг тайл гэдэг нөө юунаас хийгдсэн одоо нэг зурагтны удирдлага мэдрэлгэн дээр наачдаг байхгүй юу. Тэгээ бас машины дэлгүүр маань заримдаа олдохгүй алга болно нөө хүүхт маань блэк маань ичээ нууцсан байдаг. Тэгээ машины хамтлхүүрийг олоход маш амар болсон одоо утсанд айд нэдэг. Тэгээ шууд машины дэлгүүр хаана нэл гэл тавшлуурын дарангууд гэн дугаад машины дэлгүүр наалцдаг байхгүй юу. За нэг юм. За тэгээ төрөгч маш чухал. Төрөвчөнд маань болохоор ерөөсөө бэлэн мөнгө гэж байдаггүй дандаа картаар. Би тэгээд ер нь бол нэг ийм мөнгөнд дуртай. Та нар анзаарсан байх. Миний усны сав тэгээд ер нь ингээд орны дэрмэр гээл ингээд төрөвч мөрөвч. Ер нь бол ийм мөнгөтэй машин бас авахыг маш их хүсдэг. Мөрөөддөг. Зя багтчихна. Энэ бол багтах юм. Жижиг ч энэ бол нэлээд жижиг цүнх учраас нэг олон юм бол орчлохгүй хаа л гэж бодож байна.
Миний хуучин цонхнаас юмнууда гаргаад яаж байгаа. За сам болон тэр хэрэг болтой юм жижигэн хөрхөн бэби сам. Одоо манай клерчэн байсаг айл хүсээ самны гэдэг. Тэгээ би бас ингээд бас хөрх усмсээ бас хөрх. Яах бол хайнаа ширэлдэж мэрэлдэ. Арсаас явж гяна. Нөгөө юу агаад өвөл болоод ус хуур ашхаар айгу дайрах гэдэг юм байна. За сам маань бас хөрх орчиж байна. Жижиг нөгөө усний мэдээлэх мэдээлэх юмнуудаа хийсэн ч болно. Би бол шинэлдэ хийгээд Ай бах махаа хийсэн ч болно. Адаханда би бах. Би өөр нэг тарааnaud ахваснаас ш багш ажиллахаа болсон. Энд бол ингээд хөрөнгө жижиг шаажаг гэдэг юу байдیں۔ Тэ бах мах ер нь га амны га ма хийж болตก байхгүй юу? Тэгээд энэ бол миний нэг хэсэг хэдэн ш витамин ол ярьж юм да. Хөрхөн нүрний тал байна. Жижиг нүрний тал. Энийг манай дүү надад явуулж ирсэн. Оо яна. Хагарсан байна штэ. Эндээ царчч. Одоо цуурхаа талаар явах та тэ. Энийг үгэндээ айгуу гудаа ашигласан штэ үгэн. Энд дээрээ дуруулаа юм хөнгөлдөг. Би энэ баксмын энэ уруулыг нөгөө нэг юу ааж өгдөг. Аа, пүмбил гэж өгдөг энэ уруул өнгөлөгчөнд. Бүр үнэхээр хайртай. Энийг одоо би ийм л уруул өнгөч одоо хэрэгэлдэг юм. Тэгээ нэг дуртай юм аа сонгочхороо тэрнтэйгээ айгүй насаараа зурлах тийм сонирхолтой юм байхгүй гэж өөрөө. Тэгээ тэрхэнгөө л уруул оных гоё. Яа тэгэд уруул өмлөгч бол үргэлж надтай хамт явдаг. Үсний болт ийм. Одоо энэ би одоо нэгэн дахиад эмчээд үтсэн байна да. Би одоо ер нь үсээ задгаа тавь чаддгүй маягийн хүн байхгүй юу? Ягаад ч энэ сураагүй дэ задгаа тавихаар нэг л хэцүү санагдаад байдаг. Тэгээд ингээд яг хуу тал хавчиж одоо яхаа бас нэг задгаа юм шиг санагдан байж байгаа. Тэгээд энэ юу? Энэ хавчаараар л зүгээр ингээл хамаал эргүүлэл хавччихдаг. Аа, ус маань бүр үнэхээр таслагдцсан явж байгаа зүгээр энүүгээр ингээл хамаад дээр боочдөг. Ийм л хоёр юм. Энд бол үнэхээр хайртай. Тэгсэн чинь TikTok-оор ийм юм ингээд ардаа зүгөө явж байгаа. Тэр ямар нэгэн байдлаар нэг машины асал ч юм уу те ингээд ардаасаа мөргүүлвэл ингээд тархин яагаад яагаад яах хайвалтай ч гэж нэг амар бас нэг амар юм сонсчод. Нэгсэг айгаад машиндаа орох болгондо болто аваад амар амьдаа хайртай. Тэгээ яддаг гэсэн одоо тэгээд нөгөө нэг айц маань арилцсан. Хүн чинь тэгээд нэг тиймэрхүү юм сонсчихгоо шууд дахиад айгаал америк яваад юм биш шүү дээ. Сэтгэл зэвтэй гэдэг юм лөө. За энэ цүнг маань ерөнхийдөө бол ингээд айгуу ивэн дооч хийхгүй бол юмнууд маань ахтад болж байгаа асуудалтай болохгүй л шүү юм зэ. Энэ бол шархны ланд. Манай энэд одоо юу хөтөд чи ерөөсөө юу ахгүй мэ штэ хурам ургаа жоохон ингээл цус мас гараагүй зүгээр ингээч хэрэг шахны ланд асуугаад яваадддаг. Бид эд чи хүүхэд байхад тамиг минь идээлчээл те идэ мэдээгээ өөрөө шахаал тэгэл яадаг байлаа штэ гэж ээж аамаа тэгэл нэг тэр мэрийг тааж байгаа ч юм алга тийм байдаг гэсэн. За ёстой өнөртөө бас энэ маань дуусж байгаа. Энэ нөгөө нэг Джон Малоны энэ юунд би үнэхээр дуртай энэ харагддгүй. Энэ нөгөө Wood Sage Sea Salt-тэй нэхгүй юу? Тэгээд энэ л хана надад үнэхээр цэвэрхэн гой санагддаг үнэр нь байхгүй цэвэрхэн үнэр. Аа, дуртай. Яа. Тэнгүүтэй. Надад гар цэвэрлэгч маш хэрэг болдог. Тэгээд энэ тэнд явж байгаа. Ялангуяа ковидос хаш хэдүүлээ чинь амар тийм болсон ш. Гараа цэвэрлэхдээ нэг л болж өгөхгүй те. Энэ гар шүштэй цэвэрлэгч энэ TikTok-ороос Мексик ад болоод байсан гар цэвэрлэгч. Одоо ч ер нь инфлюенсер гэдэг энтхи Америкийн амар амар инфлюенсерүүд хэрэглээд байт юм билээ. Хөрх үнтэй юм билээ. Би тэгээд яхав тэ нэг хүмүүсийг хараад өврээгаад би л хэрэглэхгүй бол нэг тутах гад байгаа юм шиг санагдаад болтгоо. Тэгээд өдөр чинь ингээд машин дотор юм ярьж байгаа л өөс та нар амар гар мар ингээд цэвэрлээд ярахаар бүр амар гоё харагдал. Би ч гэсэн тэгээ л да. Яаж тутах вэ гэгээд. Авч ийсэн юм аа. Уртэл авсан хүүхдүүд бол машины зүгээр юм том гар зэрэглэгч гэсэн юм. Юуны шилээ штэ. Би тэгээ та нартаа маш их баярлалдаг штэ. Судаа жижиг шил зүүж үзээрэй. Тэгээ том шил зүүгээд хамаа жижиг шил зүүгээрэй гэж их хэлсэн. Тэгээ жижиг шил зүүгээд үзсэн чинь нэрээ их таалагдсан. Тэгээ энэ шилэндээ одоо үнэхээр хайртай. Энэ маань сохоро нэг Amazon дээрээс авч ирсэн. Prada-гийн нөгөө нэг YouTube хөвлөөр нэхгүй юу. Тэгтээ айгүй тийм хөөрхөн. Чон галтайсан юм хөөрхөн. Энийг бол би яг уу их хөвчлэн машиныхаа нөө шил тогтоод юм дээр үлгчдэг. Гэхдээ заримдаа нөө нэг машинаасаа гараад энэ тэнд удаан явахаар болоод юм тэгэхээрээ ингээд хөрхөн юмд нэгээ цөнгөндөө бас үйтэ байж байгаа. Өөч бахтаж штэ. Миний юм бол ингээд
Айгүй болгом багтчихлаа. За, яста хамгийн сүлд би уруулын өнгөчтэй баян яддаг. Гэтэ сүлийн үед ийм энэ юуны макийн энэ хөрхөн ийм өнгөтэй оруулын бодгийг бас цөнгөлж явж байгаа. Яагаад гэвэл бас хөрхөн энэ нэг юм гүн өнгө оруулчихаар нүүрний өнгө тодраад миний өнгийг тодорхойлсоо ахын намайг ийм юу юм бэлээ? Deep намрын өнгө гэсэн гүнзгий намрын өнгөтэй юм байна гэж хэлсэн. Тэгээд нөгөө нэг хүмүүсээс нөгөө намрын өнгөнгөө л дандаа намрын өмсөд явна гэж боддтой юм шиг байна. Үгүй надад бас нөгөө нэг юм зуны төрлийн өнгнүүдээс яг ийм өнгөн зохих шүү гэсэн бас сонголтууд өгсөн байхгүй юу? Сүмд маань хөрх юмнууд маань багтаас хий. Тгээс хий. Бүр нэг станыг царайлаг юмтан байна. Энэ үнэхээр хөрхэн зүнх байна. Чанар мандал бол үнэхээр тийм ингээд бүр үнэрч дээ, мэдрэгдэж дээ. Тэгээд та нар маань Teddy Blake-ийн зүнхийг сонирхож байгаа бол одоо миний харуулж байгаа энэ вебсайт руу ороод сонирхоод үзээрэй. Тэгээд энэ хөп бичлэгтэйгээ хамт байсан та нартай маш их баярлалаа. Бүгдээрээ нь хайртай шүү. Тэгээд бүгдээрээ дараагийнхаа бичлэгээр уулзцгаая. Тэр баяртай.